их хүлээлт дуусах мөч. Тун ойрхон ирлээ. Энэ улсын өнцөг болон бүрээс зөвхөн шилдэгүүд нэг л зүгийг зорно. Тэднийг санаанд оромгүй том боломж хүлээж байгаа. Би тэрийг ойрхон байгааг мэдрээд байна. Зүгээр нэг мэрэгжилтэн биш. Зөвхөн шилдгийг урлах гоц авьяасныг хайж байна. Чи энэ удаад нэг ороод үзэхгүй юм. Шудраг өрсөлдөөнд хамгийн шилдэг нь ялагч болдог. Чи заавал орох ёстой юм уу? Заавал ялах албагүйч шилдэг гэдгээ дотлох ёстой. Хамгийн шилдэг нь чи. Дүрм журм сахилга бат. Онол мэдлэг. Хувийн зохион байгуулалт хэдий давуу талууд мөн боловч нарийн төгс мэдрэмж бүхнийг шийдэнэ. Үйдээ.